Сайн манайхаан, тэгээ шинэ бичлэгтэй тавтай морил. Тэгээд өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ blind bag задлана. Би өөрөө хийсэн. Энэ би нийтдээ 5-ыг хийсэн. Тэгээд part 1, part 2, part 3, part 4, part 5 гээ явна. За, эхлээд хэдүүл энийг задалцгаая. Ийм Cry Baby байгаа. Blind bag энэ дээрээ биччихсэн байгаад байгаа. За, одоо хэдүүлээ Cry Baby-гээ задалцгаая. За, бас ийм юм төрлүүд байгаа. Ягаан, улбар шар, ногоон, тэгээ secret байгаа. За, хэдүүлээ. За, та нар ямар өнгийг хүсэж байна, комментэнд биччихээрэй. За, одоо хэдүүлээ задлая. Би өөрөө мэдчихэж байгаа болохоор хүсэхгүй байна. Хүсэхгүй байна. Хайчлч ингээд. Өө, хайчлан чи. Бүр ингээ хайчлах юм тэмдэг тавьсан маа. За, хэдүүлээ задалцгаая. За, ямар юм? <gasps> Яган нэн. За. Яган угаасаа байгаа. Нөө сүүлд unboxing бичлэг дээр та нар мэдж байгаа. За, тэгээ яган гарч ирлээ. Ийм хөөрхөн гарч ирлээ. Ийм кварт. Харуулсан л та би гэтээ дахиад харуулчих. Ийм хөөрхөн гарч ирлээ. За, тэгээд дараачийн part 2 дээр уулзцгаая, баяртай..